Энэ хүртэл намайг дэмжсэн Монголынхаа нийт ард түмэнд баярлалаа. Дэлхийн өнцөг бүрт байгаа Монголынхаа ард түмэн та бүхэнд баярлалаа. Миний охин босоод ирэхгүй. Гэхдээ би хуулийн хүрээнд өнөөдөр шийдвэр гарсан гэж бодож байна. Гэм буруутай хүмүүс нь гэм буруугаа хүлээх ёстой. Хэдий миний охин тэнгэрт байгаа ч гэсэн би нэг зүйлийг хэлье гэж бодлоо. Миний охин тэнгэрт байгаа ч гэсэн ээж нэг зүйлийг хэлье. Тэр сошиалд яваад байгаа хүчиндүүлээд боолгоод өнгөрөөд чемоданд тэлгэсэн хүүхэд биш. Энэ хүүхэд бол онц гэрцгээгээр бусдын гарт амь үрэгдсэн. Гэм буруутай хүмүүс нь гэм буруугаа хүлээх ёстой. Ганцхан тэр 15 минутын зүгээр нэг зургийг би сошиал дээр тавьсан. Надад энэ сонголт байсан. Би энэ зургийг тавьж ич л би тартагдаад тулаад би тэр зургийг тавьсан шүү. Хүний хүүхдийг онц хэрцгийгээр бүрлэгчгээд онц хэрцгийгээр бүлэг хэрэг хийчгээд өнөөдрийг хүртэл миний охиныг цахим ертөнцөд жаахан балжирхан амьтан штэ. Яаж тэр хүүхэд амь гуйж, яаж тэр хүүхэд аврал гуйж байсан бол доо л гэж би эргийг цаашаа дараа нь дэлгэрэнгүй ярина.